Сайн байцгаана уу? Өнөөдрийнхөө бичлэгийг хүрэхэд бэлэн боллоо. Энэ хүн эхнэрээ гадагш гарах болгонд айцтай болж магадгүй өөр хүнтэй уулзаад араар нь тавьж байгаа ч юм уу гэж байнга сэжгэлдэг болсон байна. Учир нь түүний эхнэр үнэхээр үзэсгэлэнтэй болохоор харддаг гэсэн. Цаг хугацаа өнгөрөх тусам нөхрийн айдас улам хүчтэй болж нэг л мэтгэд эхнэрээ гэрээсээ ч гаргахгүй болсон байна. Эхнэр нь гадагшаа гарвал өөр хүнтэй уулзах гэж байна гэж бодоод загнаж гадагшаа гарахыг хориглож эхэлжээ. Түүний энэ байдал нь эцэстээ хяналтаа алдаад бүр гэр бүлийн хүчирхийлэл болж хувирсан юм. Эхнэр нь бүх зүйлээ орхиод зөвхөн нөхрөө л бодож үнэнчээр амьдарч ирсэн ч дотроо бол өдөр ирэх тусам гомдол нь нэмэгцээр тэр хүний дарамтад дарагдаад улам бүр ядарч сэтгэл нь төлдөж эхэлсэн байна. Нэг л мэтгэд бүхнийг дотроо хадгалаад явж чадхаа болж хин нэгэнд үннээ хэлэх хэрэгтэй болсон. Тэгээд л телевизэд хандаж өөрийн зовлон ил гаргаж тусламж хүссэн юм. Энэ хоёр хүн анх 8 жилийн өмнө зуучлалаар танилцж гэр бүл болсон байна. Нөхөр нь Овлийн 40 гаруй настай, эхнэр Вангаас 8 насаар ах байв. Тэр эхнэрийнхээ гоо үзэсгэлэнгээр үргэлж бахархдаг байсан гэж ирсэн. Гэхдээ эхнэрийнх нь нэг зүйлд сэтгэл дундуур байсан. Баруунууд нь баг зэрэг асуудалтай сайн харахгүй, хоёр хүлэн сул учраас байнга л бүдэрч ундаг гэжээ. Ийм байдлаас шалтгаалаад гэрэлснээс хойш амжиргааны бүх асуудал, хоолыг гэр цэвэрлэх гээд бүхнийг нөхөр нь ганцаараа хариуцдаг болжээ. Гаднаасаа бол үнэхээр халамжтай нөхөр шиг харагддагч цаг хугацаа өнгөрөх тусам түүний хандлага өөрчлөгдөж маш мэдрэмтгий болж хувирсан байна. Хэсэг хугацааны дараа сэтгүүлчтэй хийсэн ярилцлагын үеэр эхнэр Ван ярихдаа нөхөр нь өөрийг нь гадагш гарах болгонд өөр хүнтэй уулзах гээд байгаа юм биш үү гэж айдаг учраас гэрээс гарахыг нь зогсоож эхэлсэн гэжээ. Хажууд нь байсан нөхөр ойлоо үнийг сонсоод би юучгүй хүн, харин миний эхнэр бол хитрхи үзэсгэлэнтэй, надаас бүр 8 насаар дүү. Тийм болохоор л би өөрөө ирэхгүй айж хяналтаа алдаж энэ бүх хандлагыг гаргаж эхэлсэн хэмээн хэлсэн байна. Гэхдээ эхнэр нь түүний энэ тайлбарыг сонсоод дотроо энэ хүн одоош намайг хайрласаар байгаа юм болов уу гэж эргэлзсэн гэжээ. Эхний үед бол бүх зүйл өөр байсан гэдэг. Эхнэр нь хэлэхдээ нөхөр нь ажилласаа ирэнгүүтээ хөлийг нь угааж өгдөг байсан. Тэгээд би өдөрт заавалчгүй чиний царайг харахгүй бол амьд явж байгаа гэж мэдрэхгүй байна гэж хэлдэг байсан гин. Маш халамжтай дулаахан хүн байжээ. Гэвч гэр бүлд нь хүүхэд төрснөөс хойш нөхрийн хандлага аажмаар өөрчлөгдөж эхэлсэн байна. Гэр орны ачаа нэмэгдэж санхүүгийн дарамт ихсэх тусам нөхөр улам бүр мэдрэмтгий, ууртай, сэтгэл хөдлөлөө барьж чадахгүй хүн болж хувирчээ. Эцэст нь эхнэр нь телевизийн нэвтрүүлэгт хандахаар шийдэх хүртэл сүүлийн хэдхэн хоногийн дотор тэдний хооронд хэд хэдэн том маргаан гарсан байна. Жишээ нь Ван өөрийнхөө урд үсийг өмнө нь зүгээр л гэртээ ажлаад өнгөрдөг байсан бол тэр өдөр тосгоны гоо сайхны газарт очиж тайруулаад иржээ. Үүнийг харсан нөхөр нь чи яагаад урд нь хийдгүй юмаа хийгээд байгаа юм бэ? Ингиж гоё болчихвол гудамжаар өнгөрөх нохоо хүртэл эргээд харна шүү дээ. Би лав галзуурхна гэж хэлсэн. 2 хоногийн дараа бас нэг асуудал боллоо. Нөхөр нь ажилласаа ирэхдээ идэх юм бэлдээд өгөөч гэж эхнэрээсээ хүссэн ч тэр өдөр Ван марчихсан байж. Жирийн үед бол нөхрийнхөө идэх юмыг яг таг санаж бэлтжигдэг байсан эхнэр нь яагаад мартва гэдэгт нөхөр итгэж чадаагүй. Тэгээд чи өөр зүйл бодоод өөр хүнтэй харьцаж байсан учраас л мартаа бидтэйгээд сэжиглэж эхэлжээ. Ингээд бухимдаж нөхөр нь гэр доторх эд огшлыг шидэлж бараг галзуурсан мэт уурлаж эхэлсэн. Гэр нь үнэхээр аимшигтай болжээ. Гэтэл ийм тогтворгүй өөмийн дунд ч Ван маш ээлдэг зөөлөн хоолоогоор нөхөртөө "За одоо тайвширч байна уу? Эхлээд хоолоо идчихээд дараа нь уураа гаргаж болох уу? Гуй хоол өгөөч. Өдөржингөө юм идээгүй өлсөд өгөх гэж байна" гэж хэлсэн. Гэтэл үүнийг сонсон нөхрийн уур улам хурж ухаан жолоогүй ууралсан. Хажууд байсан тоосхон автанг аваад эхнэрлүүгээ шидсэн байна. Аз болоход Ван амжиж бултсан бөгөөд тэр чигтээ гүйж гараад цогтжээ. Орой болох үед гэрэл унтарсан байсныг хараад нөхөр нь гэртээ байхгүй гэж бодсон Ван баг зэрэг тайвширч зүхтахтаа авч амжаагүй хувцас авах гэж буцаж гэртээ ирсэн. Гэтэл яг гэрийн гадаа ирэхэд нөхөр нь мотоцикл унаад гинэт хаа нэгтэйгээс гарч иржээ. Тэгээд юу ч хэлэлгүй мотоциклоор эхнэрийгээ дайрах шахсан байна. Дахин нэг удаа Ван азар бултаж чадсан. Гэтэл нөхөр нь дараа нь юу гэж тайлбарсан гэж би эхнэрээ айлгах гэсэн юм бишээ. Зүгээр л хараа муутай болохоор харааг нь сайжруулах гэж л хийсэн гэжээ. Энэ бүхнийг сонссон Ван итгэх зүгий ямар ч найдваргүй харцаар энэ хүн намайг хайрлахаа болсон байна. Би энэ хүнтэй хамт цааш амьдарч чадахгүйгээд сэтгүүлчдээс нөхрөө дагуулад шүүхтээр очиж албан ёсоор салгаж өгөхийг гуйжээ. Гэтэл тэр үед нөхөр нь хүн бүрийг алмаар байсан зүйл ярьж эхэллээ. Би эхнэрээ ингэж хэд хянаж хардаад байсан шалтгаан нь
Сүүлийн үед өөр хүнээс эд материалын дэмжлэг авч байгаа гэж би итгэсэн болохоор гэжээ. Сэтгүүлч гайхаж яагаад тэгж бодсныг асуухад нөхөр нь ингэж хариулжээ. Өмнө нь эхнэр маань үргэлж надаас мөнгө нэгдэг байсан. Гэтэл сүүлийн үед мөнгө нэхэхчгүй, харин өөрөө надад мөнгө өгөөд хэрэглэгээд байдаг болсон. Тиймээс л би өөр хүн дэмжиж байгаа байх гэж бодсон гэжээ. Энэ үгийг сонсоод Ван тэсэлгүй уйлж би чамд өгсөн тэр мөнгийг аав ээж дээрээ очиод гуйж байж авсан юм. Би чамаас юм нэхэх бүртээ өөрийгөө доогуур үнэлдэг байсан. Тийм болохоор өөрийн боломжоор багч болтгой тус өгье гэж бодсон юм шүү. Тэр мөчид л нөхөр Овле өөрийн хийсэн бүх алдаа ойлголцохгүй байсныгаа бүрэн ухаарч эхнэрийнхээ гарнаас зөөлөн атгаад нулимсаа байж дийлэлгүй. Миний үзэсгэлэнт хайрт минь намайг уучлаарай. Чи хитрхи үзэсгэлэнтэй болохоор би өөрөө ирэхгүй айж тэнийг юм хийж хэлсэн юм байна. Одоо чи гадагшаа гарах үед гоо сайхны газар орж үсээ янзлуулах миний дуртай хоолыг хийхээ мартсан ч надад хамаагүй. Би эхлээ чамд хоол бэлдэж өгнө гэжээ. Түүний энэ үгсийг сонсоод Ван түүний сэтгэлийн гүнээс гарсан уучлалт гэдгийг мэдэрч сүүлчийн удаа итгээд үзье гэж шийджээ. Ингээд эцэст нь сэтгүүлчийн тусламжтайгаар энэ хоёр сэтгэлийн зөрчил гомдлоо ардаа үлдээж дахин бие биенийхээ гарыг атгаад цааш хамт амьдрахаар шийдсэн байна.